Салъя. Чи мөн бус ийм хүүг нь новш авахгүй юу чи? Ахиж дотор битгий залгаарай мэдөө. Хүүг нь новш. Би чамтай хэзээ ч уулзахгүй дээ. Хайд оруулаа гэж. Хүүе. Чи бид хоёрыг хайр дурлал гэж юу гэдэг юм бэ? Хичээл номоо хийсэн юм уу? Та юугаа мэдэх дээ? Нөгөө хүнтэйгээ хэрэлдээд л байгаа сте. Арука. Зөө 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 зөө. Хүүхэд нохойн тоог болчих юм байна л даа. Йоо. Гуйж ирэхгүй байх юм яасан. Сайн байна уу эгч ээ? Миний харь оюун гоо болов уу? Яах ч юм? Уулзах гэсэн юм а та харин дуудаад өгөөч. Үгүй жоох юм бич хичээлээ хийх үе. Та бид хоёрын ариун үрийг зогсоож чадахгүй шүү. Хүүе ялуу яв цаашаа хичээлээ хий жоох юм биш юу хайр дурлал. Ямар юм болох нэ бүр. Сая хэн байсан бэ? Мэдэхгүй нэг бацаан л чамтай уулзъя л гэдэг шүү дээ. Арай ч та Тэмүүжин хөөгөө уулзсан юм уу? Юу вэ одоо? Энэ бацаан чи одоо яах гээд байгаа юм бэ? Яа, сайн арай. Үу чи энд юу хийж байгаа? Нааш юм нэр уурлаад байгаа юм уу? За. Эдгэл дээ арай. Яах гээд байгаа юм бэ чи одоо? Салыг юм сте. Тэгээ би яаж чамаас салж чадах юм бэ тийм үстэй. Харин нөгөө нэг чамайг жоохон өлөн болохоор чи. Тэгээ өлөн ч явахад идэх дуртай болохоор чи юу Oak Tube гээд шинэ чипс авчирлаа тий. Миний харь үснэр нөгөө савлагаан дөрвөн төрөлтэй. Тэ. Тэгээ дээрэс нь ерөөсөө нөгөө юу хүмүүсийн амт чанарт аймар нийцээд хүн болгон энийг идээд. Тэгээ харин аваад ирлээ. Тий. За Тий. За. Нэг юм авчрахаар эвлэрчдэг. Тэгэхээр өгшөө манай хүнийг дуудаад өгөөч. Ч юм уу яах гээд байгаа юм. Чи ядаж энэ залуу шиг цэцэг аваад ирэхгүй яасан? За баярлалаа. Цаашаа яв. Хүчнээ. Чи өөрөө яагаад хараад байгаа юм? Бацаан зодох л дээ. Юу вэ? Одоо юу бодсон? Сая хэн байсан бэ? Манай хар юм аа, манай хар юм. Явж хичээлээ хэл дээ. Тэмүүжин чи юу? Нүүр. Энэ одоо яах гээд байгаа? Эгч ээ би явж чадахгүй нэ. Би оюунгаа харах дуртай. Өв төв чипсийг нь өгчөөд ядаж явъя. За тэгээ тэг. Баярлалаа эгч ээ. Оюунгаа. Би явж чадахгүй нэ. Тийм хэлэх дээ. Нэгэнт хоёлоо нийлэхээс өнгөрсөн юм чи. Өв төв чипс авч чадах. Чи бас мөнгөөр авсан байхгүй. Чи ч одоо яаж Чипс аваад ирээ ч юм уу? Чи одоо чи одоо залыг чи миний чипс авч орж би гэр рүүгээ алхаж явна. Ганцаараа үүдэн энийг идэ яв за. За. Баярлалаа өлтөн минь. За. Тийм байхгүй юу? Өө хэн юм байна? Энэ усаар жалаад байна. Хөөх тийм биш дээ. Жоохон хүүхдүүдээс ч болоод юм уу хүмүүс..